дижитал бирж. Блокчейн ба Парис 2024 Олимп. Үн төрлөختний зингэлийн маллаа болсон Олимпийн наадам энэ жил Францын Парис хотноо зохион байгуулагдаж байгаа билээ. Парис 2024 Олимпийн наадам маш олон шинэлэг шийдэл болон шийдвэрүүдийг гаргаж байгаа гэдгээрээ дэлхийн нийтийн анхаарлыг татаад байгаа юм. Эдгээр шинэлэг шийдлүүдээс онцлог нэг шийдэл нь блокчейн технологи байлаа. Блокчейн технологи нь Парисын Олимпийн наадам ил тод аюулгүй байдал өргөгөөжийг нэмэгдүүлэх зэрэг маш олон чухал үүргийг гүйцэтгэж урд өмнө зохион байгуулагдсан Олимпийн наадмуудаас илүү дэвшилтэд наадам болж бугаараа онцлог юм. Тэгвэл блокчейн технологиг энэ удаагийн Олимпийн наадам хэрхэн ашиглаж байгаатай бүгдээрээ танилцгаая. Тасалбарын аюулгүй байдал ба систем. Тасалбар бүр цоргонц байхаар үрмэц дижитал тасалбарыг бүтээж, хэрэглэгчдэд хэрэглэхэд хэлбэр байдлаар шийдсэн ба ингэснээр тасалбарын жинхэнэ хэсгийг баталгаажуулж, лөөр болон залилангийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх боломжийг бүрдүүлсэн байна. Олимпийн наадмын тасалбар бүртгэлийн систем нь блокчейн технологи дээр суурилснараа тасалбар бүрийг жинхэнэ хэсгийг баталгаажуулан ажиллаж байна. Допингийн эсрэг арга хэмжээ. Олимпийн наадамд оролцож буй тамирчдын допингийн эсрэг арга хэмжээнд блокчейн технологи чухал үүрэг гүйцэтгэж байна. Тус технологи нь тамирчдын мэдээллийн хөндлөнгийн бүртгэлийг бий болгосноор допингийн шинжилгээний үр дүн үнэн зөв байгаа эсхийг баталгаажуулж байгаа юм. Мөн блокчейн технологи ашигласнаар шинжилгээний үр дүнг найдвартай хадгалах, шифрлэх, допингийн эсрэг системийн найдвартай байдлыг сайжруулж, шинжилгээний хариуг хурамчаар үлдэх боломжгүй болж байна. Ивент этгэлт ба дижитал хүйлгээ. Олимпийн наадмын хүрээнд хийгдэж буй спонсоршип болон үүнтэй холбоотой бусад гүйлгээнүүдийн ил тод найдвартай байдлыг хангахад блокчейн технологиг ашиглаж байгаа бөгөөд криптовалют ашиглан гүйлгээ хийх боломжийг олгож байгаа билээ. Блокчейн технологи зөвхөн санхүүгийн зах зээлээс гадна маш олон салбарт хувьсэл хийж байгаагийн нэг тод жишээ бол Олимпийн наадам юм. Altex Digital Bridge